Энэ хүн нөө. Хэдэн давхар тийсэн? Хоёр юм уу? За. Тэгэд яг юу нэмэтэй вэ? Гол нь наадах чинь ярьж байгаа юмныхаа хэсгийг яриад инегээд байгаа байхгүй шоолж шнэ цааш нь ярихааргүй инегээд ачхаар үү. Голом тасаж шүү. За энэ мэцэн дижээ. Нэг халууч чинь юу? Хайруулах юм байна. За минийхөө. Минийхөө. Одоо зүгээр доор хоол идэх үү? Тэгээ одоо найз нартайгаа тэнд үйлчлэн штэ. Давай хоол мод штэ. Тэгээ одоо очиж цомороо. Таны бол чи өөрийнхөө гар марыг нугаалгаад заа юу. Тэгээ хоол идэ. Гандик яриад болдгоо. Хоол идэ. Таны өдрийн ажил ерөөхдөө бол маш нарийн цагаар явж байгаа юм. Тийм. Тэр чул сурахад хэцүү юм ч тэр юм аа. За. Нөгөө төрийн ёслолын дагуу олон арга хэмжээ бидэртээ оролцох хэрэгтэй байх юм байна. За. Нөгөө батлын зочин тэмдэх арга хэмжээний нээлт. Тэр чул нэг л тогтсон болов тэнд очихгүй хэрэг байхгүй. Очиж таараа. Өөрийн мэдлэр нь багтаа. Тийм үү. Одоо ер нь таныг тэнд ороод шинийг үйлчлэхэндээ хүлээ авалтанд ороход уух усыг чи хүртэл одоо цэврэнөө ямар байныг шалгаж байгаа шүү дээ. Тэгэл байх тий. Тэр ер нь үнэхээр төвхтэй санагдах байхгүй надад. Ямар сайн ба. Үргэлж нэг хараа хяналтанд Иш суучих уу? Тэг. За. Үргэлж хараа хяналтанд тэгж байх. Ер нь төвхтэй биш үү? Төвхтэй байх. За нэг яриад очихлаа. Тэгээд дэштэй нэг удаа төлөө баагаа ирээд байхгүй. Тэр хоёр тэгсэн чинь төлөв сэлэн барьсан. Баагаа нь хутаг гарсан. Тэр гаалтаж ихэлдэг байхгүй. Тэгээд төлөөгаа дийлсэн чинь энэ чинь миний найз байсан байж тэгээд баагаа нь хэлсэн эмнэлэг даваачсан чинь эмнэлгийн хүн нь яг энэ чи үхээгүй гэж авдаг байхгүй. Инээтэй л байх уу? Инээтэй байна. Юу н хаалмал бүх юм цаанаас нь үгүй ялагч. Таврын хэлнэ өстой тийм. Тэгэлгүй байх юм бол тэгж тэгэлгүй байх. Тэгээд нэг ингэж хавуулдад суух болцоо бас их санахгүй. За. Түрүүний ажлын өрөөнд нэг хоёр бүдэнтэй өрөөсөн шүү дээ. За тийм. Гол түрүү тэндээ болоод очиж байгаа. За. Яа л да. Тэгээд таг алга болчих юм. За хүүхдүүдээ өөрсдөө салаатнаас аваад. За тэг. За баярлалаа. Юу минийхөө найз нартай хийгээд, дүүнэртэй хийгээд. Маа. Дүүнэртэй хийгээд үг за. За өнөөдрийн одоо надад өгчгүй. Би чинь ах байна уу тийм бай. Итгэж бүхэл махаа итгэж. Тий яг би ч нөө сая айлаар явахдаа нэг шилэн барьж явдаг байсан амьдаа гээд. За тэдний барьж явах болсон. Алтан дөрөв ирэхээ. Тий. За тэгээд яг та бас энд санаа зовооч юм уу эсвэл хууль тогтоолоо гүйлтэн дээр нөгөө нэг хуулийн зөрчөөч юм уу архив барьж ирэл уурлах бах гэж хортой эрхийг л хорсон болохоос биш хоргүй эрх бол мэдээж хээр штэ. Тэмэгтэх тусмаа бүхэл мах дээр юм сайхан хоолтой байхад бол урт хойно нэг жоохон жүнзээр өртсөн байхад мөг юус биш Монгол юус. За сайн сайхны төлөө. Сайн сайхны төлөө. Хоолны амттай байна. Яг нь нийтийн хоолыг өрөөдөг юм байна. Тийм үү. Одоо бол нийтийн жишгээр л байгаа бах. Үнэшний ямар шиг хоолных нь. За гадуур амрын төрөл хэмжээний. Төрөл хэмжээний нэг
Чи өдрийн хоо бэлдэр идэх. Янз бүрээр идэж байна. Заримдаа мантон бууз идэж чинь. Заримдаа бол бас гайгүй идэж чинь. Зөмөрл энэ голцоо ихтэй ажил ихтэй учраас мантон бууз зогч шүү дээ. Таны одоо ингэ юу үйлчлэг нь ерхий сайдын үйлчлэг нь ер нь хэдэн хүн ажилладаг юм бэ? За би хотлоо хэлчих гэдэг. Нарийн мэдэхгүй байна. Цаад одоо юу гэрэ нэг мөдөө хүн хамгаалтанд явах хэрэгтэй гэдэг юм байна. Ээжтэй солигдоод байдаг. За дээр нь гэрт нэг тийм тоогоо шанагны ажиллаар утсан нэг хүн байна. Үйлчлэгийн нэг хүн байна. Ажил дээр одоо бүх асуудал хариуцах нэг туслах байна. Миний лээд болж байна. Аргууд болж байна. Платоник. Шоо десерт идэн тийм ээ. Энэ юмнуудаа авчихад цөмөрөө амттан байд идэх үү. За миний хөдөг үл янзлчих. За. За тэнд. За. Амардаг өрөөндөө сонаа. Амардаг дээрээс миний тамхи хавьд ирэх хөө. За. Ер нь л танд одоо чинь өдөртний хэрэглээнд бол бараг бүх хэрэггүй зү тэ хэрэг болохгүй бас тийм хэрэг бол байх юм чинь хоол хөвчөнд юунаас явж байгаа л та тэгээд би өөрөө өмнөгөө тоолоо дэлгүртчихэд аваад ах юм биш. Ер нь бол одоо хүүхдүүд том болцоосон тэгээд та орой чигд чинь зүгээр үнэхээр бас хүмүүсээс асуугаасаа бас мэдхийг хүсчлээ авах л да. Гэтээс хүн үнэхээр бас хүний хувийн амьдрал ах. Ерхийдөө бол одоо гэр бүлийн хувь та ярмч ямар баталтай явж байна одоо. Ажил гээд үнэхээр ингээд зүтгээд орой нэг яаж амжиж орж ирэл хэдэн хүүхдүүдтэй хоол идчихэл ингээл энийг улсын хорны чааш занаа айтаахан болох чигээ зүтгээд авах юм уу? Бас ч хүнчнээс хувийн амьдрал тулаавар амьсгал тийм. Эвтэйгэнд урж байгаа юм ярих гэдэг надад ч надаар. Миний хувийн амьдрал Тэнэт яах вэ? Энэ сэдвийг ярих дуртай биш. Яагаад дуртай биш гэхээр энэ хөлхөөдтэй юм байдаг. Сургамжтай юм хэлж чадахгүй. Өөрөө муу гэж. Тэгээд хоо асуудаг л да. Өөрөө ч асуух гээд ингээл тал талаас нь ингээл зүрхий заавал тийм. Гэхдээ яг одоо тэгээд 25 дахь ерөнхийсэд гэж байна шүү дээ. Миний мэдж байгаагаар миний өмнөх 24 ерөнхийсэд 24 үлээл авгатай бүтэн гэрүүлтэй байсан юм шиг байна. Одоо тэр талаас анхных нь болж байгаадаа би гайхуулаад ах юм болог. Тэгээд амьдрал юм ч тэгээд би яах вэ? Ерөнхийлөгч хаана тийм? Ерөнхийлөгчийн урагшаага уулын мохорлоо. Би танд эртээд нэг хэлсэндээ алтан шанхар дээр таны бас гэртээ ханаараа гэдэг чинь би үнэхээр баярлж хүлээж авсан. Тэгээд бас би бол ерөнхийлөгчийн хоёр хатад байнга ер нь бараг уулзалтаагүй л дээ. Та бас надаас илүү уулзсан юм чинь нэг хоны гэж ингэ дамжуулаад өгөөч гэж. Тарин дамжуулж амжаагүй юм уу? Яг уулзсан л да. Тэгээд энэ сэдвээр ярьж байсангүй би дамжуулъя. Тэгэр амжуулъя. Тэгээд бас яг уулзаад ярих их сони хүн шүү дээ. Тийм үү? Тийм. Ер нь бол би хүмүүсийг нэг хоёр л хуваадаг. За олон янзаар хувааж болно л да. За. Тэгээд ном уншдаг хүн гэж. За. Ерөнхийлөгчийн хоёр бол ном уншдаг хүн. Би бол бас цаг гаргаж ном унших гэдэг оролддог хүн. Тийм учраас тэр хүнтэй ярихад надад сонирн байдаг. Өөрөө чинь хүсэлтийг дамжуулъя. Тэгэх үү? Тийм. Яг дээ ер нь бол гэтээ хоноохгүй гэдэг шийдийг би биш тэр хүн гаргаж шүү дээ. Би дамжуулж өгье. Дамжуулж өгье.
ер нь хувийн хувьд бол хэрвээ би ер нь хувийнхээ хувьд бол та ер нь найзууд ер нь найз гэдэг бол албаны харилцаа, ороогүй харилцаа, найзын харилцаа, анд нөхрийн харилцаа гэж би боддог. Тэгээд над хэдэн сайхан анд нөхдүүд бий л дээ. Одоо хазайхад түшдэг, хамаг байдаг хуваалцдаг. Одоо багын хэднээс нэр шүү дээ. Тэд нар намайг ерөнхийсэд боллоо гэд тэдний харьцаа надад өөрчлөгдөөгүй, миний харьцаа өөрчлөгдөөгүй. Мэдээж олонний өмнө чийгээд явдаг. Ингээд цөмөрөө сууж байгаад бол гинт таагээд эхлүүл би юу гэж тэдэнд бас хэл нэвлж өгөхгүй байна. Тэр хүрээнд ерөнхийлөгчийн дарга бол орохгүй л дээ. Тэр үеийн танил сайхан тийм андуудын журмын нөхдүүдийн за одоо бол тэгээ төр зүтгэж байгаа одоо хүмүүсийн тийм л харьцаа байдаг. Хувийн юм их багада. баг тий. Ер нь тэрэгч дээр байх гэж бодлоо. Тэгэх тусмаа төрийн том олонх тушаалтнуудын харилцаанд хувийн юм орж болох л байх л да. Тэгтээ орохгүй байсан дээр гэж би хандаа. Тийм шүү тийм. Ер нь тий. Тэр бол хувийн юм байх ёсгүй шүү дээ. За 40 мянга тийм тэрийн ховор пенснаас танд бий юу? Пенз одоо байхгүй шүү дээ. Байхгүй юу? Пенз байхгүй. Пенз ч одоо юунаас гарах? Та юу сонсч чинь ер нь? За одоо сүүлийн үед iPod гэдэг нэг гайхамшигтай юм гарлаа шүү. iPod. За. Одоо наач нөгөө юм чинь хэрэг болцсон. Тий. iPod руу оруулаад тий. Үгүй л оруулахад л хэрэгтэй юм да. оруулахад л хэрэгтэй юм. Тий. Тий. Саяхан бол би нэгээр одоо гайхуулж, тойруулж, тэгээд үзэж, нөгөөдхөө тавьж ингэдэг байла. За. Тэгээд би надны iPod-тай болсон. За. Манай охтод над бэлгэлсэн л дээ. Сайн iPod бэлгэлсэн. Долгионыхт миний хөрөхгүй л дээ. Долгионхоо. Тий. Долгионы iPod-ын багтаамж нь тэр ер нь Монголд байдаг багтаамжтай юм байл лээ. За. Тий. Долгионых за юу гэлээд 80 гига гэлөө. Хой дээ шүү. Тэр л онцгой юм байл. Энийг 30-ийнх л да. Бас байна. Тэр хэрэглээ болж хангасч байгаа шүү дээ. Би тэрнийг дүүргэж бичнэ гэж байх тийм. Би бол тэрэн дотор юугаа бичиж нэгтэр өөрийнхөө сонсдог. За, юу бичиж байна? Гэхдээ янз янз зүйл орох юм. За. Мэдээж бидний нөгөө баг залуу байх үеийн биелсүүд, бижисүүд бүгд л орчих юм. За. Тэгснэ тэр үеийн одоо 70-80 оны дуу өндөр чигээр орчих юм да. Оросч дуу орно, монголч дуу орно. Орчин үеэс. За орчин үеэс их бишээ. Та ер нь хэдэн жил даргаа гэж дуудулж байна? Одоогүй юм шүү. За харил. 20 жилийн өмнө орлогцоод болж ирсэн юм. Тэрнээс хойш юм байл гэдэг. Тийм л болж байгаа шүү тийм. Би бол одоо бол залуухан л байна л да. 50 нас гэдэг ер нь эр хүний үед ер нь яг дундаж насанд орох уу? Орно. Яг дундаж насанд. Эд нас үстэй. Залуу насны огшин насны залуу нас тэр гэж нэг юм ойлголтууд байдаг шүү дээ. Та орлогын төлөвийг яаж бүгэлдэг вэ? Таны орлогын хаанаас та орлого олж ийн ер нь? Би орлогын төлөвийг анх удаа сая л бүгэлж өглөө. За. Ягаад гэвэл
улс төрийн намд байна гэдэг бол улс төрийн албан улс төрийн намын л зүтгэлтэн болохоос биш төрийн албан хаагч биш шүү дээ. Тийм. Тэгээ би анх удаа бүгэлж өглөө. За. Тэгээ тэрэн дээрээ бол хаанасаа ямар орлого олж байгаа гэдгийг бол би гарцааг үннийг бичих хэвээр. Гарцааг нь бичих хэвээр. Тийм. Хэрэг худлаа бичих юм бол эргээд хариуцлагатай шүү дээ. Бүр балгана шүү дээ. Тийм. Энэ тал дээр бол надад үнэхээр их зовлон учраагүй. За. Ерөнхийдөө хаанасаа орлоготой вэ гэдэг үл жижигхэн Монголд бол тодорхой шүү дээ. Би нэгдүгээр цалин авдаг хүн. Хоёрт бол би компанийн үүсгэн байгуулагч хүн шүү дээ. За, ямар компани? Сансар кабелийн телевиз гэдэг байдаг шүү дээ. За. Тийм. Тэр компанийн үүсгэн байгуулагч. Оо. Гэхдээ энэ чинь бол хамтарсан компани. Монголд. Тэгээ би энд бол нэг том хувьцаа эзэмшигч одоо хувь эзэмшигч биш л дээ. 13% л надад байдаг. Тэгээ энэ бол надад хангалттай. Аяа ангмын чи хаалгын тогшооч. За. Та нар хэллээ шүү дээ. Би бол жоохон ном унших гэж оролддог хүн гэж. Танд ер нь үнэхээр ингээ гайхуулж хаар эсвэл үнэхээр өдөр тутам хэрэглээ болоод үнэхээр нэг таны нэг нэвтрхий тойл болчихсон тийм ном байна уу? Байлгүй яг одоо гэхдээ энэ ч миний нөгөө амны гэр биш шүү дээ. Би шинүүж ирээд нэг сар орчмол болж байна. Тийм учраас энд бол ер нь тэгэд номоо нэг хавцраад ингээд байх тийм болцооч гарсан гоо. За. Нөгөө талаас шулуух хэлэхэд ном уншаад байх цагч бас яг өнгөрсөн сард гарсангүй шүү. Магадгүй хаа. Зүгээр яг нэг амрах үедээ гэх юм уу эсвэл ажиллаж явах үедээ ганц нэг юм шагааж харъя гэдэг үднээс нэг хэд гурван ном ажлын өрөөнд байдаг л да. Шинэ одоо нэг гэр байж байгаа л ер нь бол ерөөсөө гэртээ нэг арай энэ цаг нэг амарчи. Энд ер нь нэг л тохгүй байна гэдэг. Тийм үе байгуу ер нь өнгөрсөн нэг сар хугацаанд. Байлгүй яах. Тийшээ очих арга байхгүй. Очихор байхгүй. Арга байхгүй. Яг гэвэл шүү дээ. Нөгөө хамгаалтын хуулиар би нэг өдөр тэнд очиж энд хүмүүстэй уулзаад яг хав гэрийнхаа нөхцөлд уулзъя гэсэн чинь гадаа нөгөө хэдэн цагдаа нар чинь хөөтөнд тэр чигээл энд чинь надад жоох газартай байна шүү дээ. Чи ерөөсөө нөгөө нэг ерөнхий бүс нь хамгаалалттай учраас гадаас болоод хоноод байгаа хүн байхгүй. Гэртээ очно гэх юм бол тэр чинь нийтийн соц шүү дээ. Тэгэл хүний явах цамд нь саад болвол нэг тийм машинтай хамгаалалттай өсөж суугаад байдаг. Тэр бол бүтэхгүй. Номнуудаас авцраад явахдаа энэ тэрүүгээр юмуд би зүгээр За цаана гамштай өөрийн гэсэн нэг ном ал. гоо энэ чи яхав энэ зэн номнууд байдаг. Энэ хараа би энэ ном уншихаас гадна бас ном бичдэг хүн шүү дээ. Монголд төсөлтөд мордоор цомсоор тогтнолын хишиг төлөөс. Сүүлийн үед уншиж байгаа номыг би одоо покер ном уншиж байна. За. Энэ покер ном. За. Сая надад Америкээр ирсэн нэг нөхөр маань өгсөн. Энэ бол нэг талаас хөзөр. За. Моритой тоглоом. Би бол нэг хөзөр даалуу тоглоод байдаг хүн биш л дээ. Тэгэхдээ энэ покерын нэг төрөл болох Texas Hold'em гэж нэг тоглоом байгаа юм. За. Энэ бол сон тоглоом байл. За. Энэ бол яг улс төрд байгаа надад их хэрэгтэй тийм тоглоом байл. Энэ бол хүний сэтгэл зүйг нарийн мэдрэхэд их тус болдог. Шийдвэр гаргахад одоо бас тодорхой дадал өгдөг. Ер нь аливаа шийдвэр гаргахад чинь тэр чинь эрсдэл дагуулна шүү дээ. Тийм ээ? Эрсдлийн цаана эсвэл уналт эсвэл хожил байгаа шүү дээ. Тэгэхэд бол энэ Texas Hold'em-ийн ерөнхий тоглоомын цаад суур тэр дүрм энд оролцож байгаа хүмүүсийн сэтгэлгээ бол улс төртэй их ижил юм билээ. Тэгэхээр та наад номноос зүгээр товчхон ганцхан санааг л хэлэлтэй бас тий. Ямар арга ухаан байна? Ер нь хүн байх, хүний сэтгэл зүй төлөөлөх. Жишээлбэл энэ тоглоом чинь ингэдэг байхгүй юу? Бооцооноо тавьдаг. За. Хүний гарт хүзэр ирлээ шүү дээ. За.
ямар хөзөр ирснийг би л мэднэ. Надад ямар хөзөр ирснийг. Хажуу талын хүнд ямар хөзөр ирснийг тэр хүн л мэднэ. Тийм. Тийм ээ. Бид нар зүгээр л таамаг явуулж байгаа шүү дээ. Тэр үгээрээ улс төртөө их ажиллах. Тийм байна. Хүн өөрийнхөө хөзрийг нуудаг. Нөгөө хүний хөзрийн талаар гадралдаг, таамагладаг. А тэгээ өөртөө хөзрөө байгаа хэмжээнээс илүү болж харагдуулахыг хичээдэг. Бүгд салаараа гаднах үйлдэлээрээ байгаа би бол одоо донцоо тавьж байгаагаараа гэдэг ч юм уу. Эсвэл том хөзөртэй хэрнээ нөгөө улсуудыгаа юу хиймдэ хий газар гიშгүүлэхийн тулд жоохон шалгуу тийм шалгуу хөзөртэй юм шиг байдаг ч юм уу. Чин нарийн тоглоом шүү дээ. Тэгээ ингээд энэ чинь яг сэтгэл зүгээрээ тоглож байгаа юм л да. Тэгээ бооцоо тавиа зарим юмд яам ярина гэдэг хүмүүсийн нэг тоглоом нь тэр хүн тэглээ дараагийнхт нь тэр хүн тэгэх нь үгүй юу тийм ээ. Тэгээ энэ бол мөнгөний гэхээшээ айхтар том сэтгэл зүйн тоглоом юм билээ. Тийм байна. Тэгээд би сонирхоод ингээд энэ юуг нь уншсан чинь ер нь энэ бол хөзөр тоглох гарын авлага гэхээсээ ерөөсөө хүмүүсийн сэтгэл зүйг таах, таних, ухаан уралдуулах гарын авлага юм байна лээ. За. Томооч хэдээс ажилтай. Маргааш өглөөч одоо 9-оос л ажилтай. Тэгээд би 8:30-аас хөдөлгөөн эхлэхээс өмнө 9 цагт ингээд агуултаж эхэлдээд ингээд явах юм бол нөгөө л төрөний өөрөө чинь шүүмжлээд байсан олон хүний бохомдуулна шүү дээ. Тэр би 8:30-аас явдаг. Тэгээд 8-аас цагаа уугаал 30 минут цагаа уугаал тэгэл 8:30-д болохоор юм уу? Тэг. Энэ донтхоо та орж үзэх үү? үзье л. Ерөнхийдөө нь албан ёсны баяртай байна уу? Ер нь тавилга дизайн бол ер нь үгүй яг хөтэй тэгэл манайда байгаа гайхуул чанарын тийм тэгэл хүн амьдрахад бололцоотой л гэдэг. Энэ мэдэр нь бол яг хөтэй миний өмнөч байсан намайг явах чинь үлдэн гайгүй идэлгээ хэрэглээтэй юм шиг байгаа юм. За би доор унтах. Гарн одоо та хоёр чинь хоёрын зүгээр би шокнд ороод доор түрүү сууж сүрэндөө би энэ донтол яасан бэ гэж бодож байна. Зүгээр доор унтчихъя. Энэ донтол яасан бэ? Манай мовент энерго явчихлаа. Энэ донтчихаш. Зүгээр яхах. Энэ донтчгаар унтчих сэрвхэн. Доорн дээрх. Би халуун донтч чаддаг. Доор чинь халуун. Энэ тарин сэрвх. Энэ тарин сэрвх шүү. Тийм үү. Энэ донтчих. За энэ донтчих. Болох уу? Болгүй. Болгүй. Энэ нөл өрөөч байна. За тэгвэл маргааш 8 гэл уулзах уу? Тэгээд доор 8 гээд уулзах тий. Энэ хүүхдүүд энд байх юмудаа үлдээч гэчээ. Зүгээр би амлчнаа. За ингээд амарх уу та. Одоо амрыг та. За. За маргааш 8 цагаас. За. За Монгол улсын 25 дахь ерөнхий сайд баярын өнөөдөр хонжээ. Энэ бол миний 49 дахь айл. Ерөнхийдөө бол баяргой ерөнхий сайд болоод олон нийтийн хувьд ерөнхийдөө арт түмэн гэж хэлхийг бас хүсэхгүй байна. Сонгогчдын хувьд бол манерт бол сэтгэл сонгогчдын хувьд нэлээд өндөр байгаа. Энэ их Тэнгэрийн ам гэдэг газар бол ерөнхийдөө ер нь хүн амьдрах бас тийм сайн тогтохтой газар биш шиг санагдлаа миний хувьд бол костюмтэй зангаа зүс нөхрүүд эндийн талхилдоод ерөнхийдөө их Тэнгэрийн ам гэдэг бол энэ ерөнхий сайд ерөнхийлөгч нарын хувьд бол ажил үргээ 50 явуулаа гэд орон сууцаар хангасан газар шүү дээ. Ерөнхийдөө баярын хувьд бол хамгийн гол нь ганц хэлэхэд байгаа зүйл гоо зүүн нэлээд өндөр мэдрэмжтэй уран зураг сонирхдаг, уран зургийг уншихтай их гаргууд тэр надад үнэхээр их таалагдлаа. Би бас нэг их улс төр ярих хүссэнгүй. Баяр гэж юу нөр хийн, хувийнхөө хувьд сонирхол нь юу юм?
Энэ талаар жоох ярилцах хүслээ. Тэгэхээр маргааш өглөөрт 8 цагт уулзсан. Энэ өрөөнд хүүхдийн өрөөнд унтах чинь. Тэгээ болно гэсэн. Тэгээ санаа зовлтгүй унтна да. Тэстэл их өндөр байна. Хүчний хайл Монгол ерхий сайдын тон гэдэг бол их чухал зүйл. Сайн сайн унтъя да. Дараагийн дугаарт танаад магадгүй танаад ч юм магад. Ерөөсөө танаа тоны. Шүди чикен шинхэ уле хацсан тэнгэ шинхэ уле сэлхи амсаа шинхэ улоо болгон дандашин шиний ха юрдин улоо шиний хурмин улоо шиний сын улоо шиний гачрахын улоо шинхэ начин усан шүдэр шинхэ сайхан амарсан. За сайн байна уу? Сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? Үнэ да. Өглөө болсон чиг нүдний жоох харах маягтай юм. За. Тэгээ шинэ намыг хэлж байна. За тэгж юм да. Шинэ өглөө ухтаад энэ хамгийн түрүүнд ямар мэдрэмж төрдөг вэ ер нь? Өглөөр. Тэгэхээр өдөр гимнас их хичээх хэрэгтэй дээ. Учираас хэрэгмөрт нэг сайхан хөгжим гიშгнүүлэх шиг сайхан байхгүй дээ. Ерхий сайд байхын ер нь үнэхээр сайхан зүйл нь юу юм? Ажиллаж ерөнхий сайдын хийгээ зүтгэх ажлын давуулын бололцоо мустахаас арай илүү дээ. Бүтэхгүй болов тэр чигээрэл хормотой бүтэх юм бол тэр чигээрэл гоогром шүү дээ. Тэгээ нэгэн санаж бодож байгаа зүйлээ хэрэгжүүлнэ. Хэвчлэгтэй. За одоо миний хотод төрж өссөн хэд бол бусдын шгөл явж байгаа. Нас их тусам тоодгүй юм тоодгүй юм. Насны юм байгаа ч тийм. За өглөөний сайхан цагаан. Ер нь тэр очоод ирнэ төвхтэй болоод өглөө ер нь дагаж явал идэл эйжен цагаан бол юм санах маягтай л байгаа ч ер нь Мэдээж. Ээж минь одоо хөдөө явж байна. Утгагүй өрнө. Тэгээд эрэхтэр явтаа нэг сайхан уулздаг. Тэгээд нэг ээжийнхээ шинсэн цай. Танад бол мах сайхан шарж өгдөг байхгүй. Ээж маань ерөөсөө насаараа хоньны мах ийц. Таргааны мах. Хүрээ мах бараг гэдэг. Намайг очихдаг сайхан хоньны мах эсвэл шарж өгдөг эсвэл чандар өгдөг. Тэгээд ээжийн цайг үлэгдлэг байх уу. Гэхдээ би гэрээс гараад их өгж байгаа юм шүү дээ. Ээжийнхээ цайг одоо ер нь 16 настай тал Москва явсан үед юм болоод. Тэгээд ерөөсөө би дагаад явцсан. Ээжийнхээ цайг уухгүй зорж очно гэхээс биш. Хэцүү шүү дээ. Тэрний хажууд байсангүй. Тий одоо олон жил болж байна. Тэгээд их тусмаа ингээд хаяа ороод ирэхэд сайхан л та. Тэг манай энд их олон ирээгүй. Би ээж дээр бас нэг очиж чаддаг. Олон дагуулаад юм дуургаал. Дахиад хангинуулаад. Дахиад
дахиад өшгөд ээж маань нэг тийм твдж чижээл. Нэг таатай байхгүй л. Яриач нэг сайхан яриа өрнүүлдэг гэж яахгүй. Тэгэл нэг юм сандраал твдэл өдөр хүүхдүүдийг оруулж цаав гэх тийг ингээл ерөөс тогтож ярьж чадахгүй л. Энэ төрий дээр ихтэй ингээд нөгөө галтгоо нь хүний болтгоо байхгүй. Тэнд эзэнтэй. Энд нэг хүн ажиллаад байдаг. Хажуугаар нь ороод юм хийгээд зүтгэхэд бас хэцүү юм шиг байна л да. Тэгээд хэвий нэг тогтсон дадсан нөхцөлтэй битээр бас олж чадахгүй л байдаг. Хэцүү юм аа. Өөртөө дээрээ болтгоор орох гэж үзэж байлаа гэсэн. Заавал юм хэлгэж явах шиг байна. Цаг 8:30 болсон байна. Тэгвэл дэш 8:30 тэгээ. За тийм. Ич билээ. Зөмсөл Хэлсэн дээ. Намайг аваагүй бүсгүй бүхний төдөө надаас сурван хоцсон итгэл бүхний төдөө намайг хайрладаг сэтгэл бүхний төдөө намайг магтсан урам бүхний чин төдөө надтай хамт ууж дуулсан бүгдийн төдөө намайг гэрэлэн хурцсан юм бүгдийн төдөө тасны сайхан үнэнч нүхтийн төдөө унтан өргөө За амарсан баярлаа. За Амжилттай танд олон хүмүүс танд итгэж байгаа, найдаж байгаа. Баяртай ажил ихтэй юм чинь таны завчлыг гарахаараа би та намайг гэртээ өрсөн чинь нүүдэ завчлыг гарах надад залгаарай. Цалин буух